За хай. Миний хоёр дахь өдрийн жимсэнд явалт. Өнөөдөр болохоор бид нар үхрийн нүдэнд явна. Буудлаад. Бүрээр гарч байна. Йой. Тэгээд тэндээс мань тэртээ хүртэл алхаад эндээсээ машинаараа үхрийн нүд рүүгээ явна. Өнөөдрийн бүрэлдэхүүн болохоор арай цөөхөн. Яагаад гэвэл үхрийн нүдэнд явхад нэлээн зам нь бартаатай их явдаг учраас жоохон хүүхдүүдийг асаад тэгээд ээж явахаа байсан. Тэгээд бид нар явна. За, тийм байна. Эргээд уулзцгаая. Bye bye. За, энэ бяцхан гүүрээр ярьцгаая. Тэгээд явцгаая. Энэ жоохон чихтэй юм да. За, бас л миний цүнх. Миний цүнхэнд арай 10 битан багтаж сайн орохгүй байгаа байхгүй юу? Жижигхэн юм байна. Багтаамж муутай юм байна. Гэсээс уул нь өөр өвчнөд бол 10 битан орохоор л. За, бидний ингээд хоёр дахь өдөр үхрийн нүдэнд явж байна. Жолоодсон гозор. Бага. Наама зүлээ. Би харагдаж байна оо. Алио. Солио гэж. Жимс зарж байгаа хүмүүс байна. Ингээд гоё Амнан да. Сурах юм шүү, тэгэл дамнан да. Энэ гурвыг орчих. Дамнан да. Чи ингэж жоохон Энэс тийш харагдчихлаа. Түүрээ чи хот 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 хот. За, ингээл зогсох юм уу? Бас л явж бай шүү. Энэ хоёр ичсэн байна. Би явсаар би ч угаасаа метршгүй цуцсан шүү. Гэснээ худлаа энд ирээд амарчихгүй юу. Дээш ингээд яваалаа. Доороос бид ирсэн. Хэцэж байна. Яаж амдаа дахиад дээшээ. Хөшөөхөөс олсон сайлны баастай гутал. Энэ бас сайлны өмөөд. Энэ миний арвижуулах сав. Сая дээшээ өсөж байсан чинь доор эд нар байсан юм байна. Одоо ингээд доошоо бууж. Йой. Гайгүй гутал мутал өмсөхгүй л аль тэр унаа. Юмд бараг ч хэрэгтэй. Яа. Ингээл баахан моднууд дээшээ өгсөн. За, одоо би бичлэг хийхээ болиод явалтандаа анхаарах хэрэгтэй боллоо. Бөөн бургас. Маш их бургасан дунд шүрдүүлэл явж байдгийм бэ. Яа. Сайхан нохой хушууны иш байна. Ээж минь өө ийшээ гончихж ш. Энэ нүхэн. За, энэ бол ингээд үхрийн нүдний ишнүүд байна. Түүцэн байхаа угаасаа энэ шиг хүмүүс. За, ийм л бартаатай замаар явж үхрийн нүд түүдэг байгаа шүү. Энэ бас сайхан иш байна. Бас түүцчихсэн юм шиг байна. Ингээд дээшээ явцгаая бүгдөөрөө. Энд үхрийн нүд шүү дээ хардаа. Үхрийн нүд ч гоё шүү. Энэ гоё бурцгар харагдсан да. За, энэ мэтчилэн ингээд энүүгээр бол байна байна. Яах вэ, доогуур. Энэ чулуунууд ингээд шол шатсан модны энд ингээд ургацсан. Тийш явцгаая. Нохой шүн иш байна. Тийш яваал ээжтэй. Бүгдээрээ дээшээ явцгаая. Цараа. Үхрийн нүднийхээ оршины энд ийм сайхан бурзгар мэрснүүдтэй таарлаа. Бас л бурзгар биш. Доороос нь илүү гоё сайн харагдах юм болов. Би та нарт гоё юм харуулъя. Цараа! Энийг хараач. Хараач над бүгдээрээ. Ийм гоё байна. Ийм их байна. Бүр ишин даахгүй ингээд унаад өгч. Энийг бүгдээрээ хамтдаа түүцгээе. Надад чи юм гоё. Камера тавьчихаар битан байсан юм байна. Одоо ингээд түүндээ ингээд сайхан түүгээл энийг бол ёстой сайн түүнэ. Энэ шиг бүгдээрээ цөлөмцгөөе. Үхрийн нүдээ даахгүй унасан байгаа шиг бүгдөөрөө цөлмөж сайхан түүцгээе гэж би бодож байна. Үхрийн нүдний ишинд явах, ишинд ч биш, үхрийн нүдэнд явах үнэхээр дуртай. Жоо хүүхэд мүүхэдэл явалтгүй байдаг байгаа. За, энэ ишнүүдийг ингээд би хосоллоо. Харж байна уу? Одоо гоё. Гоё камерын тавиур байна. За, одоо энэ ишнүүдийг бүгдээрээ хосолцгооё. Ер нь бол үхрийн нүдэнд явах бусдаа зам саад ихтэй ч гэсэн сав маш хурдан гоё арвиждаг учраас явахад урамтай, түүхэд урамтай ийм гоё бурзгар их байдаг учраас байдаг байгаа. Одоо би олон юм ярилгүй. Үхрийн нүдээ түүх болно. Хэрвээ миний хажууд хүн байгаагүй бол би ингэж ярьж чадахгүй. Хүн байгаа тулдаа л ярьж байна. Тэгэхгүй бол ингээ ганцаараа ярьж байгаа юм шиг мэдрэл муутай санагдаад. Тэр л ярьж чадахгүй. Энэ одоо ийм гоё том том байдаг. Та нарт харагдаж байгаа болов уу? Ийм гоё том. Хойноос гожид ийм гоё том байна. Маш гоё том. Амт гэж маань хэрвжүүлэх сав. Ийм боллоо. Одоо дахиад түүн дуусаагүй байгаа. Одоо олон юм ярих юм шиг түүхээ бодъё. Жоохон олон юм ярьчихлаа. Бараг нэг ишнээс гурван аваад үүрчих юм шүү. Бас ийм хөөрхөн хөөрхөн жижиг юмнууд байна. Тэр доор бас байна. Тэднийг түчээд нөгөө хоёртойгоо нийлнэ. Жоохон халууцсан. Ер нь бол нэлээд халууцсан шүү. Цараа. Оо яна камер. Би ганцаараа үлдчих гэж бусад маань тийш явчихсан. Гурвынхаа савыг дүүргэлээ. Бараг цагийн дотор л дүүргэчихлээ. Тараа. За 10 руу байна. За, хоёр дахь гурвын хувингаа дүүргээд жоох ийш хийчихлээ. Саваа хэсэг олохгүй явлаа бид нар. Тэгээ савандаа хийнэ. Сайхан ногоо. Би бүр ногоо могоо хамаагүй түүцсэн юм биш. Чинийх бол бас гоё ш. За, ингээд саваа оллоо. Тийм ээ. За, одоо манай дүү юу юутай ирэхийг харцгаая. Би бол ямар ч шуналгүй. Энэгээр л дүүргэсэн. Энэ аниа малгай зулгаанд дүүрсэн. А малгайндаа жоохон дүүсээ. За, Азааг харъя. Гар Азааг бол өмдөлтэй. Тра тра. Цан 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 мэдээж малгайндаа түүн малгайгаа дүүргэж гайхалт. Оо, би бүр ганц энийг дүүргэчээд тэгж яагаад хайж явсан. Тэгсэн чи танайг шиг энийгээ дүүргэчээд малгайндаа түүцсэн бай. Тэгэл би шууд хүрээд ирж байгаа юм чи олоод. За, энэ хоёроо дүүргээд малгайндаа түүгээд иржээ. За, одоо ийшээ ихээр бүгд ямар болохыг харцгаая. Би бүр бас 30 40 яаж ерөөсөө юу ч түүхгүйгээр хайсан. Яана би шууд явангуутаа олоод ирлээ шүү. Тийм ээ. Малгай ч мухалж би таа. Оо. Нүс сэтгэл, нүс сэтгэл. Тэгээд наадах. Гэтэл үнэхээр гайхалтай юу вэ? Хоёулаа чинь бараг хэцүү юм шүү. Аа, чи намайг харах уу? Чи намайг хараад битгий сандарч ичээ. За яг надаас жоохон л илүү юм. Аа. Yeah. Like. Би дандаа доогоор явцсан. Би дандаа Энэ гар ийм заваан болсон. Шууд бид нар ингэсэн байхгүй жоохон дээшээ өгсөн. Тэгээд л ерөөс чигээр явсан. Би бүр аймар сайн мэдчихсэн. Би ерөөсөө аймар өгсөн гэж одоо тэгээд бүр өгсөж байгаа Жоохон л дээшээ явсан. Тэгээ яг чигээр явсан байхгүй. Тэгээд за малгайндаа түр гэж бодол малгайндаа түр. За одоо бид нар ингээд энэ саваараа нэг нэг түүчих юм бол дүүрлээ. Тэгээд чи за би тийм Одоо цаг нэг болж би яг байна. тэндээ очсон байхгүй тэгсэн чи миний газар тавь юм аа гэж мэгээд яваад. Андахгүй мандахгүй. Одоо энүүгээр нэг, энүүгээр нэг, энүүгээр нэг түүчихэд бид ингээд бүгд дүүрлээ. 10 10 Ингээ 30 литр үхрийн нүд жоохон ногоонтой гэхдээ яах вэ болчих байхаа. Тэгээ бид нар харьлаа, гэртээ харьлаа. Гэрийн зүг хэдэн гудам боллоо. 12 өнгөрч байгаа нэг Торон нэг болж байгаа. Нэг. За түр бай. Цаараа. Тэгээ гурав дахь дүүргэлээ. Yes. Гэтэ олон юм яриад байгаа. Дугай. Нэг гоё нэг гоё юу? Наа камерын нөгөө тийш нэгч. Энэ агаарын талаас нэгч. Аа за бараг босоогоор нэг л яриад ирэм чамайг харуулаа. Үгүй би ингэж хавтгайгаар нь хийж влог хийж байгаа. Ой, влог хийж байгаа гэж. За эхлүүл. Чи гараа авчих. Оо, nice. Nice, nice. Би төмпөн яа бүтэн төмпөн яаж ганцаараа юм шиг юм шиг. Оо, энийг чинь тийм ээ би 10 штанаа дүүргэж чадлаа. Час би 10 ижил дүүргэж эндээс сууж байгаа 10 10-ны 1. Дугай. Та нар дугай. Би чадлаа. Би өөртөө чадлаа. За бид нар ийм өндөрт гарч ирсэн. Тэр цаашаа юу байгаа гэлээ? Бэлс тонх гэлөө. Баян тонх нь гинэ. 40 20 км-ийн цаанаа цахирд очив. Тэр гоймон авна. Бидний хоёр чулуу харагдаж байгаа сте. Тэр цаана юун дээр. Наанаас харагдана даа. Үгүй ээ. Наад дээд талын жолоон дээр бид нар цаацын ёроолд бид нар бөөнөр уулзж байгаа. Бид нар буулаа доошхоо. Яа, энэ хөлөн дотор юм. Яриач тий. За бид нар уулнаасаа буулаа. Ийм аймар уул руу гарсан. Энэ бүр аймар. Та нар бодож байгаагаас аймар. Яваад Хариж гайгуугаад гарсан үү энэ. Манай шунхлайг хар. Манай шүүкийг хар. За энэ эргэн Агийн найз залуу байгаа. За ингээд бид нар бүгдөөрөө саваа дүүргэсэн. За явъя. Йоо, төмпөнгөө. Тэрний оронд яа. Цахир оронд. Нэг он. Энэ бол үнэхээр юу яг унаж өгөх гэж байна. Үнэхээр гайхалтай барцаатай. За бидний машин тэнд харагдаж байна цагаан машин. Одоо ингээд ерөнхийдөө бол өндөрлөх тийшээ хандъя да. Бас нэг мэдээтэй. Бас шумуул хазчихсан гар. Ингээ хөөчихсөн. Үнэхээр би яг яачихсан хүн юм бэ? Бас шумуул үгүй шумуул ч гэх шиг зүг нь хазуулчихлаа. Ийм сонинтай. Тэгээ баяртай. Дараа дахин уулзъя. Bye. Bye bye уулын мод минь. Баян хангай юм аа. Маш их баярлалаа. Зөндөө өхрийнүүд бид нарт өглөө. Ийм л зэрлэг хүмүүстэй явж байна даа. Баярлалаа. Bye bye. Баяртай биш байсан юм байна. За өдрөө яах гэдэг. Йоо, тэр бүр ганга цаашаа. Гэрийн зүг байна бид. За баяртай найзуудаа. Энэ чулуучтай яа. За ийм их машинууд болцсон байна. Бид нарыг уухад ганц улаан, үгүй үгсэхэд ганц улаан машин хийсэн. Дээшээ нэг Энэ их машинуудын уул руу гарсан гэж бод. Зөндөө хүн байсан. Бид одоо ингэж гэр лүүгээ харж байна. Жинхнээсээ бай бай боллоо залуусаа. Сая жүжиг аханд ороод хуушуур идлээ. Үнэхээр сайхан байлаа. Юу вэ даа? За ингээ явлаа. Тэртээ гарлаа. Тэртээ хөгшийж минь хүлээж байгаа. Тийм ээ. Тийм ээ. За баяртай, жинхнээсээ баяртай монголчуудаа. Дараа дахин уулзъя. Bye. За биднийг бас л тосож авч байгаа хүмүүс. Энэ хоёр маань дахиад л энэ хоёр маань. Энэ хоёр ч үнэхээр гандан бууршгүй хоёр юм аа. Бид нарыг тосож авч байна. Цаана байж байж байж. Хай хоёроо.